تلاقي نوتي من ظهري زي نوتي عم تشير بدري يفتر في خلطين تنقوك تفتر What the heck? What? What the heck? За. За сайн бацсан үзэгтэй энэ удаа гэмшлээ би танартаа. Энэ үнэг. Тэсээ сайн дээр бол зүгчхөд юрхэд хөгжиж үзэх гэж байна. Юрхэд яг нэг кибин хэс дарын левел гэж байна. Нөгөө нэг юм басан. Лайт юм басан. Одоо тэгээд хөгжиж гэж байгаа. 75 хүргээж юрхэд. Энд яа тэхгүй. Өөртөө хаана. Гэм. Abo, what are you doing? Where is your brain, you guys? What are you talking to me? Where are you from? No one has to. No one has to. I'm hardly seeing. Тэгвэл яаж яаж юм бэ? Тэгээс энэ гурийг авчих. Энэ гурийг авахаас өмнө бидээс хийлгаад. X-ray. X-ray. What? You can do it, bro. Be just a bro. So. Hey, bro. Ah, God, I'm going to smoke the camera to my son. Чиний ганц хөлөд өгөх юм. Дүүдүүдээ нэгт. Оо, хэд твэр. Тэнийг хийх юм чи. Ани. Ни чин дараа одоо нэг өнгөсөн арил юм уу тэ? Одоо ихэд ирэн л үү. Wait, Yo, hide. Hide is in the jewel. That's last day. Jewel, we will touch that, guys.
هاني نوت تسنو بانو تنو آترش تنو توين دا ايه هاني نوت كوخ هين جام دي بتك جاتوسا اوب ايه ناتما ايه من دقيمة يا هاني كوخ يا يكتب تخوي هاني تيجي من تخوي جاحتني هيت تخوي لتخشتي هات مرة تولد هندوك تندي هاني لا تخسر لا تغاو توريد نستيج عن بومتي عن ترابيت بومتي عن ترابيت ووني تايا بارات تا تويل خر تبي تتني يا مر هم تخم بقى تبي بارم يا قط بقول قط بقول تاري تام ايه ايه تاوس هرمن خم هرمن хэрхэн баунти ант во баа Би өмнө нь шинэ нэг би өөр бас 70 жилийн өмнө танд бандар жоох. Тэр би амар яг юм уу гэж. Энэ сайн гоё скилээ. Наадтай би рефлекшн хийх надад амар сайн дэмж хийсэн. Бараг нэг хөвсөлдсөн байхад бараг нэг хамгийн дадалтай л хэд 2000. Тэгэхээр яг яах вэ гэж юм. Энэ ашиг. Я хиндирэ бэлэлтэ. Ихгүй ёо. Ёо. Ахан дүнгийн цамбур эхлэхгүй шүү дээ. Тэ хоёр өөр эхлэх шүү дээ. Тэ яг та хоёр өөр эхлэх шүү. Тааш болсон. Яасан ахан дөө? Яасан гэсэн бэ ахан дөө? Хамгийн сонссон бэ? Өөтийн хэдэн хоёлын нийлмэл заадаа ахыгаа гуцжээ. Хин ганаж хүмүүс заадаа гуцжээ. Алия бууга түлхий үй. Тэр айсыг аган. Йоу! За, динка! Динка алуулаад эхэлсэн шүү. Таанаста бүр ёо ахаа. Бараа юм аа чи яа гэж яагаад смок ашиглаад байгаа юм бэ нэ? Смок ашиглах юм уу? Чи яах гэж бодоод байгаа юм бэ? Э чаас эхний скил. Воо. Йоо, бүрээчтэй ингэж смокер дээрх юм бол би яаж барахын дандрыг үү? Би яаж юм бэ? Хэзээ нэг чиг таа. Би смок ашиглах юм аа. Смок ашиглахгүй би яаж бодлоо. Чи болооч чи би бүр яг лайсаа дарсан бол чи яг өгч байгаа. За би ярич дэв үү. Ээ цог ба үгүй антертай байхтай. Смок ун байхгүй юу? Смок ун байхгүй үзэлч яваа. Смок ч байхгүй чи яах юм бэ? Смоко чи яна литрат юм бара. Смоко бара. Кам дит бара. Чи ямар литрат юм бэ? Бүр дээгүр нэг нисэ наа.
Münster. Und ich sehe das Geld. Teil du kannst nicht so heute damit gehen. Ciao, Ben. Ja, Björn. Am Alt ist denn der? Yo, Bro! Yo, Bro! Wow! No, los, already. Du nennst Hemmel, du warst da. Ich habe ihn nicht. Яасан ахын дүнрээ хоёр хүүхдээ зүгээр гарын ахын дүнрээ юу хоёр хүүхдээ зүгээр смок бүр амар ядаргаатай туужаа пипиний насаасан чим яаж надлуу дарингуутай би яагаад томдод байхгүй юм бэ бара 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 бо what a bro Тэг юу ангаад энэ бэ? Йоо бүр амар холоочгүй. Хайр бүр яг нэг ахгүй юу ааш. Окей, барахта. Си юу нэг тэ анатро вандэй хэрэг. Эй, йоо. Бүр яг гаймаар бэлтгэлтэй аахгүй. Тэгэхээр танд юм сонирхолтой байх ч гэж би шууд боллоо. Одоо гэрчлэг ганц үлдчихэ боллоо. Явла. Абаатай. Тотта болчихъя. Би бүр ёо 10 минут хийчихсэн. Яах гэдэг юм бэ энэ та? Явла би. Ма барач дээ нү. Эй, ма барач дээ зодно үгүй. Эй, ахыгаа зодохгүй шүү дээ. Чи бол чиний бол бүр ч зодохгүй зөв юм даа. Эй, ма бара. Эй, ма бро бой. Ма бро, юу ээ на ма бро та, ма бро тоо бро та. Ямар ядрагатай юм бэ? Ямар ядрагатай юм бэ энэ дээ таа? Чи ямар ядрагатай хаанч татсан юм бэ энэ дээ? Йоо би бүр амар бүр өөр үчинд хөө зүг зүгээр ядчихсан юм. Би татчихсан юм байна. Ач үргээс идүүлсэр алчих. Хандрал бүрч нааж удахгүй дээ юм биш. Эцэг эцэг нэг юм шиг.
What? Wie heißt denn das? Why is your name dead? Bro, why is your name dead? Parachute. Би нэг ганцаг альчмаарх юм. Шамшиг бороо олбурч явахгүй. Үйж асахгүй. Давар. Би нэг байнгын сэнд нэг бүтээр басчий нэг сонор шахгүй. Хана наа зүгээр өгч болгүй маяшин. Завх минь аг үдчих болт юм уу? Баяртай бороо Тэгээд тэт таасэр бэм параа юм байлаа тэхүү гэдэг тох. Дээсээс би гоё доош идвэнэ. Муухай бүр би ингэж доош идвэнэ. Тэр баар бүр ингэ хүмүүс наадад чидхгүй болохоор өөдөж тийм яг тэр ахгүй юу. Би татвар юу авчижээ байж байгаарай бараа ч удаа. Эхлээс Гэс тисэр тавцэр хүчтгөө бороо. Гэс тисэр тавцэр хүү. Оо боо. Тэцээрээ юм яа мний болооч нь уулаагүй. Ээ май 3 байж тий. Ээ май 3 дүрүү. Дүрүү байж тий маа. Дүрүү дээ. Дүрүүсээ. Хаанаас яах гэж байгаа юм бэ та? Дүрүүсээ шүшш. Хатта үдээч дээ чад. Тэр надтай л үдээ юу. Тэр дээр юм шиг байна. 75 хийсэн. 75 хийхдээ гэж нэг авдаг тийм үү. Тэгсэн мөртөө энэ тишэрт авсан нь өөр ингэ 70 хийсэн. Тэгээд энэ дөрвөн хэн клоо воо. Тэр гэс нэг алчих юм шүү. Гэс нэг гүсцээд. Гэс нэг дахиад нэг гүсцээд юм. Гэс нэг ганц 3 метр дээр юм хэлдэг. Нэг гүсцээд тат яваа. Лайт чинь урдан гэж тий бас. Нэрээ төгсөн доорк. Электрик гав яах гэж над дээр ирж байгаа юм бол нуур магма тэмдэл гой брэйн брок аяах гэвэн тэгэд нэг алчам шүү ээ оо тэгэд нэг алчам байна тэгэд нэг алчам байна гэсэн юм гэж бол нисэл Нисэл, нисэл. Электрик таанаа гэдэг юм лээ. Электрик ч юм бас балиар үнтэй. 500 гам. Гэтэ, тэр үед бараг. Миний бараг асуудал гарахгүй. Аян бараг. Би тавдаг үнтэй байдаг. Тэг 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 тэг. Йоу, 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 дүрүү гацаа. Тэг жоо хамдэр нэг хэрэгтэй. Дүрэн жоу гэдэг дүрүү гэдэг.
там паза, неверкусь, просто неверкусь. Воу, просто неверкусь, я брата. За неверкусь, а точно мусарлисты, те. Мусарлисты, за ютсан хлэд, анцы, жанлты, на ганс хмурт, астхудаг айс. Би бол нэг аймаг юм байхгүй. Тинчээч бас аяр цаамцаа нэг 30,000 төгрөг өгөх юм дээ тинчээч. 30,000 төгрөг өгөх юм шүү. Аяр цаам тий флаш дээсэн дээ. Флаш дээ баг хэрэг бол төндөө. За зүгээр аа за. Эвхий. Ха. Нэм. Зия, хаши ухтай зэйдар. Сар лчыг хаан айдчин. Хөрхөм байдийн маа. Бананы тогсо, ёй. А бананы тог цимштой. Дөөрэ цимштой. Гайз. Ой, ой. Ой, ухэрэй. Ой, ой, хүкүшу. За би нэг ийм юм дээр алах нь үгүй гайс. Э бро, ёо бро. Та дан дэ та то. Оо, килинг ди босс гайс. Тэр ойна. Ойна. Нуушу. Ойна. Шоу. Ни флейм. Флейм ер нь ямар гоотын л. Тийм клин хийж байгаа би. Лайк таас нь ганц хийж дээ. Дислайк. Дөр яггүй юм шиг. Энэ моно фрозен войроч. Чи дийртэй дэрд юм уу тий. Үгүй мүү. Тэг би андарч юм шиг магадгүй шүү. Навки тоглох. Бэг андарча. Үгүй юу? Зүү. Энэ зүү энэ буруу юу? Энэ Skyland. Оо зүү биш. Skyland чинь зүү дээч үстэй. Йоо. Хай системрал яхаа ишингээ очицсан байдгийн бэ бурууч та. Яагаад? Why? Энд доодолтой байд биш үлүү. Ямар гачи юм бэ танд та. Яах гэж энэ миний ингэж хорж идэх юм хөлний юм тийм. Энд нэг нэг яг Тэр үүрэлээ аль нэг зүйл уус бодлоо юм. За, snow ended. Так. Бид бүгд таатас нуу. Эер там бид нэр хаана. Энд чинь тохгүй. Түүн чинь бас яг энэ чинь in color space таасаад байна. За. Flash дэ бити. Бүх 100,000 за арайч дэ flash дэ бүү. Flash дэ баг хэрэггүй шнэ. За хийрэ. За. Авра. Хүн даа. Ноггүй аминд. Наад бол уу flash дэ нэг юм хэрэггүй. Флаштай баг зүгшнэ зүгшнэ. Йоо, одоо ашгүй агаар дэрсдэг болсон уу? Оо, болсон шүү. Аврагаас ээ. Одоо энэ аваас харуулах чинь гарны авраатай. Йоо. Зөө одоо гээс идүүлж алчих. Гэтэн цааш нэг зүгшгүй шүү. Нийтлээ. Тэлэр ахчих юм шиг дандж авдаг. Таанаа шиг бид тал утгатай. Монголчууд байна уу? Та. Таанаа шиг дуусах юм монголчууд байна. Хутлаа шүү. Байна уу тал утгатай. Чи бүр ямар муухай юм бэ? Шүү.
Taschen zusammenrennen. Taschen will natürlich fliegen. Ich will jetzt auch etwas zu finden. Schöner. Iron Grund. Je, ich bin noch nicht hoch. Ich mach das ziemlich. Säge. Der Tool ist ja geil. Ich geh's heute. Gott. Charlotte. Dann ist ja. Blocksy. Buch. Buchsy. Ich nehme schon mal Buchsy. Buchsy. Look, look, sweet, nice. Бен удаалууда. Аавра чүүр нь гоё дууч. Аавра чүүр нь атла чүүр нь аавра гоё юм чи гэдэг. Өөртөө фул боди актэтэй болно гэдэг. Фул боди актэй гоё. Эрти яваад байгаа юм. Дэмж иднэр аяас сэтгэн хэлэх. Мэдгүй наал алдаг тийм YouTube-ээс хараад тийм. Хоёр бүхтөө. Хоёр ихсэд юм хэлнэ. Гүр одоо ч мэдэн үстэй. In your voice. What? No. Хахах. Үт яти. Намаг нүүг нэ. Харин тиймээ би нүүг бэ нөө. Хоёрмог дөрөнгөнд тавтлаа энэ аккаунт. Юу н эн тугаар гэхэд бол та бараг би энэ та бараг энэ цаврал бараг 2450 явах хаадаг тэ үүгээд ч бүхдөө 110 лилтэй очоо гэж юу цамбар ээч яалах гэж зовлоо шт гай sorry гэтээ нөгөө би бичлээ зогсоосон байсан баг тэ Юу ч тохины атлаа шилжүүлж байгаа 115 жилийн өвч юм шиг байна. Бид гоё бороо хийж мэж байна. Tomato house. Контрол бүгд юу гэнэ? Өмнөх аккаунтаа нөө бандалцах 2400 төгрөг. Контрол тэгээд дөө paper даргаантай захаа. Тэгээд шаардлага үүсэж байна. Ямар бүгд дээс нь би бүр мартчихжээ. Юу би нүйлээд идэв юм бэ? Гараа барьчих юм би. Ээ бро ч үү тоо юм би тоо. Яах гэж юм зүг өгөө нөө. Би жаахан. Би ч амар хайж авах гэж юм сонсчлаа бороо. Яагаад талдаад байгаа юм бэ бороо? Ингээд барахгүй ч бай бараа. Тэгээ. Хүмүүс түр. Тэгээ ч юм уу. Чи нөө яана алчих ёо нөө. Түр яки алхад би бараг зүгээр 5 лигсүүд тэтэх санаа. Чарын чарай. Чарын гоо. Вау, let's go. Let's go, boys. Энэ юм бэ? Ой, ой, ой!
أوي يا أختي ببرة وايس يور قرد واي عليو برة شنو كم بان شنو كم بان شنو كم بان كتير كتير كان شوكي أنت كانت تقول على لوك شاري برا تندى تندى تمريو مريو تمريو تندى تسامنوت برا يا أتي نعم تات أتي تسمى تسمى أوكي شو أوكي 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 Yeti bro to the red Yeti bro. Yeti to Johan Gaiman of Jota's court. As new way as that must be. Bolto ties it them rather. Now got this the tap of the stair. Get a squawk. That's Oh my god, that's good. Let's go, boys. Hey, bro, what are you doing, bro? Johnny, Why? أي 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 Эй, бро! Эй, бро! Вот! Я не очень шутку, а что так вот говорю? Ну что, ага! Ты. Бро, я, вай! Вай, фьор, нахай, Бара. What? Yeti, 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 Самин го райтера. Эй, бро. Не, менти. Вакцин. Тут нужно не идет квантон. Бро. Ком хер. Ком хер, бро. Эй, шо. Я хочу деньги. Аткали. Ты мой, да? Чи давраад гарын. Бро. Хей, бро. Нет, да. Йой. Бро, на шоу, намотай бутылой дочь, намотай бро. Бро, вот алио, дочь. И чё, сука, я на бэху, за бэху, чё, чё, бро, чё. Я коробки, чё, вот эти, чё, это, у нас дурму, зэти. Вот. Дурму, зэти. Инсектэд жах байхгүй мөр.
benutze ich einen Kompass draußen. Und dann, komm. What? Nee, Rikus. What? Das gebe ich jetzt ganze Yeti als Zona. Ganze Yeti. Wow, in Atlas Park. Du nicht mit dir war ich heute Atlas Park. Da. Das sind dann mit mir. Hey. Dann kann ich gut gehen, du. Ey, Bro. Haben wir sich jetzt der Ausgabe? Was war das? Hardware? Sind wir ohne? Das ist doch mit dem Häuser. Yo. Get this away, bro. Sorry, guys. Bitte muss er ja gerade. Da sind nicht zu wenigsten. Stop. Ja, warte, du bist hier so gefahrt. Und. Ey, bro. What are you doing, bro? Wir haben die Skill, haben wir nicht da. Dann geht's nur, Bro. Dann geht's nur, Bro. Yo, Bro. Ich hab das. Dann da geht's immer das. Das ist doch. Das haben wir nicht gehört. Doch, klar. Эй, бро, энэ залахгүй л ахгүй дөө, бро. Энэ бол хатам хүмүүс дөрвөл байгаад. Туан мингорай. Райт. Ачу. Эй, бро, та наад ялдаг л ахгүй. Вай. Яг катна тийм. Юкс мэтэй. Хей, за. Оо, йоу. Йоу, бро. Ха. Йоу, энэ бүр амар бро гайн. Аха, за бид гэвлээ. Тэгэрэ, юм дэр нэг за. Ич дөө за. Так. Одоо би хайчих уу? The skyland over has a in past wood both things day past wood the tea bro mo then marina post is the machta the bar of tea which is in the marina fortress are very you don't go from the top like marina fortress you didn't change Эх нөгөө Марина старт гэсэн. Хаш энэ тэ Марина пост юм уу? Үнэхээр тэр Марина пост. Дутгатал л марах юм да. За 5 секунд, 4 секунд, 3 секунд. Өөрөөр хэлбэл 2 секунд. Э Марина портрес. Эдгээр ахмадасны мөн гад үзтэй те. Энэ ахмад мөн үү? Ээ. Реага та нар ингэж хүмүүс дээр ингэж зүгээр тэг ингэ хөгжөө явж байхад ингэ та нар ингэж димбэ брод та. Вай. Зия. Пикэс тэгэхэд хоёр. За хоёр икс код ямар жоохон. Амар их хөлөө явчих юм уу? GCWK. Yeah? Right? Wow. За, тэгээ дараа үйсэн. За, тэр Chef Petty Pew гэдэг юм ааш. За, бро. Ай, бро. Тэнүү.
сонсон. Тэгээд танай найзууд ирэх гэж байна. Энд ч үгүй тиймээс. Нашир бороо. Нэстэж. Гэвь нэрэнэ багцтай гоё юм гэдэг. Тэдний зүйл бол дөрөв гэж хэлсэн юм тий. Нэстэж. Чамд юу хийдэг юм бэ чи? Тин чи дөрөдөм.� wow, бүр дөрөв лив let's go. Дөрөв лив. Cool, right? Үчиг нэг талан зам хэлтрийг босоо. Крикийн нөгөө нэг босс нээд чимчин хаанаас яаж ингэ тавьчих тийм болоо. Бас эвгүй л энэ тийг айс. Cool, right? Right, Bogda. Can you tell us later? Can you look good? Right. Тэс хаймаа нэмэт дүрмжэр. Милээ дээр нэхгүй бол милээ их суугаа шүү гэв. Өөртөө л хэлж байгаа л та яад. Хөрөм. Би энэ бүрдтэй. Энэ энэтэй бид үзсэн таарсан энэ тест. Энд аим хүмүүс хей мэй гэж дуудан гоо та шууд алдмаар тийм ер нь л эвгүй л гад. Торн хийхтэй юм. Пети. Why is it in the la? Хэм хой. Why is it in the la? Why is it in the la? You are Beno bro. Beno bro. Why? Why? Why bro? Why is your? Гэс зэр үрэс илчээ гэсэн. No. Okay. No, okay. Okay. Я тратки. Открывай. Вау. Чему я толкну? Ой, ты мне горошек. Ты тратки сирен пули. Сирен пули, это пуль. Инас пуль. Тебе вас, инас пуль. Так-то, ты.
تدي ناس بول بول За тэгээд 47 минутанд ерөөхдөө бол 2 арил дуусгасан байна. Ерөөхдөө бол 2 арил цаавар. А тэгээд энэ Vice Admiral-ийнхаа нүмергийг автуул их надад гой санагдаад байна. Vice Admiral-ийн нүмерг нь өөрөө надад амар гой таалагддаг хөөх. За энэний дараа ч н хаш явуулъя. Бэн бэн бүк. Үстэн өнөг 100,000 төгрөөр хадгал. Энд чи бас нэг 50,000 төгрөөр өчлөлөө. Нэг мод ч гэсэн дээ. Тэгээд чи. Weapon in future дээ. Аа яа. Slingshot, feeling, cannon. Энд л нэг чипгүй. Бро энэ чи хийтий. Find. 30,000 ч гэсэн мөгөөч дээ нэр. Энд чи шинэчтэй зүгээр. Вайс итэмрэл чи би ална бендмэнэ. Ой бендмэнэ наач байгаа шүү. Хөө вайс. Э. Тэгэл зүтэн гай. Тэсэр гай. Ин брэмэр бро юм байна гайс. Би нэр дүнгэж байгаа юм байна. Бутхат нөхөр үзээд тахая. Тэсэс тэгээ. Йоо, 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 ямар амар юм бэ гэхдээ. Ямар амар бутхат юм бэ гайс. Йоо, йоо, энэ бол амар бутхаттай л гайс. 124 энэ хэрэг. Зайч энд үзчих. Тэгээд үзчих. Айрслаа шавцсан. Тэгээд вайс эдэмрэл бишээ. Вайс эдэмрэл бишээ бро. Чеф Пети. Тийм танай чеф Пети гэж үзье. Энэ төчөөс өөр арил өгдөггүй нэг. Хаанаас ирнэ өөр арил өгдөг. Тэгээд нэг бат What? Бүгд миний хүндээ. Хай хин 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 томроод байгаа юм ээ. Цааш яв гэндэ. Миний чиний зүгээр үүтэх захаас юм хийх гэсэн. Тэн бот хаас гэм бэ тэн бот хаас. Эй, хаас таа хүн. Тэ хаас гэм бэ юм бэ. Тэг. Тэний галан утаны 40 л хэлэх юм байна гэж байна. Тэнийг бол бас хурд наад. Тэ оо 40 хаасуу юм уу? One more. Don't тэгэл 50 л гэж авдгийг гэж өгнө гайс. Ойлголоо бид үү. 50 50 50 50
heavy gold to the north. I'm gonna go. I don't wanna go. Үрхэн хөгцөөнөөс амжилтжих баг 2 XP кодоос амжилтжих баг. Тэгээд дахиад код минь ашиглахгүй байх гэж бодсон. Энд өөр бол хэвээр. Яа. Юу тавтчихоё. Ой гэм та ой гав яга шүү дээ. Ойлхай гэж. Эм бүр бутха яаж магаад бүр энэ гайхад ичих бутха ингэж юм. Яаж магаад ичих юм бэ? Тэгээс бид тэнийн хамт байна уу? Хамт байна уу? Хамт байна уу? Аз үтэмээ. Баах бош төр. Тэп бол баг 3 минутанд. За 5 минут хийх юм чинь лөө. Let's go. Тэгээ би яг юу мэтийн дараа гөрчээ. За би энэ удаа юмчээр ингээд нэг арлаа ямарчсан дуусчихлаа. За тэгээд миний бичлэг лайк болон subscribe дараа дүүрээ. За тэгээд лайк хийж та түр ба